За, энэ удаад Сантан гадаа хамгийн сайн ажиллаж байгаа нэг хүнд гацуур бэлэглэх гэж байна. Явцгаая. Сайн байна уу? За, ингээд Сантан танд ингээ гоё бэлэг өгөх гэж байна. За, ингээд Master Shop дэлгүүрийн зүгээс ингээд өнөөдөр таныг гадаа ингээд маш үнэчээр ингээд ард олныхоо төлөө сайн ажиллаж байгаа учраас ингээд Канад Орос гацуур ингээд бэлэглэж байна. За, баяр хүргэе. За. За, бас дээрэс нь ийм бэлэгтэй. За, гацуурынхаа хажууд ингээ өлгөөрэй. Оо за. За, ингээд ард олныхоо төлөө ингээд энэ хүйтэнд ингээд гадаа ингээд удаан зогсож ажил хийж байгаа та нартаа ингээд талархаж явдаг шүү. Ингээд Сантан ингээд гоё бэлэг өгч байна. Ингээд гэртээ очиж гоё засаараа маш сайн чанартай Орос гацуур байгаа. За, амжилт хүсье. Энийг ийш дэлгүүрд оруулчих. А? Энэ дэлгүүрд оруулчих. Дэлгүүрд оруулчих. А, Сантан өргөөд оруулчих юм уу? За, тэгээд гол одоо би юу гоё. Чи эсээр 20 оруулах юм. Би энэ одоо чи замын гол нэг яах вэ? Хойноос хөлгөө орж ирэх гэж байна. Гэхдээ яа ингэ байж байвал зүгээр штэ. Гацууртай гацуур. Яах юм? Замын гол болохгүй. Болохгүй юу? За. За, тэгвэл ийшээ GS 25 оруулаад тавьчих. GS Чи замын цагдаа нар. Ийш нь түр оруулаад тавьчих гинэ. Ажлаа дуусгаад авъя гэж. Болох уу? Ийш нь оруулаад тавьчих тий. За, ингээ Сантан замын цагдаад ингээ амжилттай бэлгээ өгч чадлаа. Нүдээ олсон бэлэг болсон байх гэж найдаж байна. Ер нь 12 сар гараад ингээ бусад хүмүүс шинэ жил тэмдэглээд ингээ баярлаж цэнгэж байхад гадаа эд хүйтэнд яг замын цагдаа нар маань ингээ ард олныхоо амгалан тайван байдлын төлөө ингээ өдөр шөнөгүй ингээ зогсож байдаг. Та ч гэсэндээ өөрийнхөө хэмжээнд замын цагдаа нарын энэ их ажлын хажуугаар осол аваар гаргалгүйгээр машина тайван барьж баярлуулаарай. Энэ бичлэгийг үзэж байгаа таны ч гэсэндээ Сантан өнөөдөр баярлуулахаар бэлэг бэлдсэн байна. За, ямар бэлэг бэлдсэн бэ гэхээр өнөөдөр Master Shop дэлгүүрийн зүгээс энэ гоё ганган Орос Канад загварын гацуурандаа гасах 30% хямдралын бэлэг байж байна. За, эдгээр гацуурууд маань бусдаас ялгарах 100% PM мөчөртэй олон улсын стандартчлагдсан. За, өөр дээрээ 100% болор гэрлүүдтэй гэдгээрээ давуу талтай ийм гоё гацуурууд байгаа. Энэ гэрлүүдийг ингээд сольж болдог. Ингээд буцаагаад хийж болдог. Энүүгээрээ давуу талтай Монголд авах хамгийн гоё том ийм болор гэрлүүд байдаг шүү. Ийм гоё гацууруудыг гасах 30% хямдралаар ингээд аваарай. Store Pay болон Pocket application ашиглан худалдан авах боломжтой. Мөн Санта нь өөрөө таны гэрт хүргэлтээр авчиж өгнө. Ингээд гоё ганган бэлгүүдээ авцгаагаарай Санта нь хүргэлтэндээ гарлаа.